За, сайн байцгаана уу? Энэ удаагийн хичээлээр би та бүхэнд Харанга хамтлагийн Аялга уу гэд дууг зааж өгье. За, ингээ бүгдээр аккордоо харцгаая. Ре мажор, дараа нь Си минор, Ми минор, Ля мажор, зүүн гар харцгаагаарай. Дахиад Ре мажор, Си минор, Ми минор, Ля мажор. Дараа нь Фа диез минор, Си минор, Ми минор, Ля мажор. Дахиад Фа диез минор, Си минор, Ля мажор, Ре мажор. За, энэ бол бадгийн аккордууд байгаа. За, одоо бүгдээрээ тахилтныхаа аккордыг харцгаая. Тахилт маань ми минороос эхэлж байгаа. Ми минор, Ля мажор, Фа диез минор, Си минор, Ми минор, Ля мажор, Фа диез минор, Си минор. Дахиад ми минор явлаа. Ля мажор, Ре мажор, Соль мажор, Ля мажор, Ре мажор. За, ердөө хэдхэн аккорд тойрж тоглож байгаа учраас амархан гэж бодож байна. Зүүн гараа сайн харсан байх гэж бодож байна. За, одоо ингээ бүгдээрээ дуугаа эхнээс нь аялаад үзье. Монгол хүний нандин бүхний дээдлийн эгшгэлсэн морин хуурын саран үгүй сайхан аялга уу зүүд нойрондын дуулал болон сонсогдоо зүрх сэтгэлд ивээн ерөөл хэлэн хоногшоо алтрах нарны цацрагдоо жаргалыг минь тэтгэж амьдрах насны минь туршиг сэтгэлийг минь хөглөсөн хуурын бишрэм эгшиг сайхан аялга. За, энэ удаагийн хичээл та бүхэнд ойлгомжтой байсан байх гэж найдаж байна. Тэгээд та бүхэн миний YouTube channel-ыг subscribe дарж дэмжээрэй. Тэгээд дараагийн хичээлээр би та бүхэнд зүүн гарыг маш ойлгомжтой зааж өгөх болно. За, ингээд түр баяртай.